Даатгуулагчдын мөнгийг даатгуулагчд нь гэдэг бол их гой сонсогдно. Ялангуяа нэг сая жолоочд бол их гой сонсогдно. Миний хувьд бол суур асуудал нь хоёр хуулийн асуудлыг шийдчихэж ярих хэрэгтэй гэж бодож байна. Нэгдүгээрт төрийн өмчийн хууль. Өөрөөр хэл төрийн өмчт яг юуг оруулах вэ? Тооцох вэ гэдэг асуудал. Жишээлбэл энэ даатгалын мөнгө төрийн өмч мөн үү? Хэрвээ төр оролцох гэж байгаа бол төрийн мөнгө мөн үү? Төрийн өмч мөн үү гэсэн үг цаадгаар. Энэ бол даатгуулагчдын мөнгө. Даатгуулагчдын мөнгө юм бол энэ төрт яаж оролцох вэ гэдэг асуудал. Төр бол эдийн засагт хоёр янзаар оролцох ёстой гэдэг ерөөсөө онол байна. Нэгдүгээр зохицуулагч байдлаар оролцох. Хоёрдугаарт өөрөө оролцогч байдлаар оролцох. Өөрийн өмчлөлийн асуудал дээр бол оролцогч байдлаар оролцоно. Өөрийн өмчлөлийн бус юм дээр бол зохицуулагч байдлаар оролцоно. Би бол энийг оролцогч байдлаар оролцох өмчийн харилцаа биш ээ гэж харж байгаа. Тийм учраас төрийн өмчийн суур одоо хуулиа эхлээд бид шийдэх ёстой. Эндээсээ улбалаа төрийн өмчийн компани буюу төрийн өмчийн хуулийн этгээдийн хуулийг бид нар батлах ёстой. Яагаад тэгэхээр төр юунд оролцох, эс оролцох асуудал бол төрийн өмчийн хуулийн этгээдийн хуулиараа зарчим шийдэгдэх ёстой. Одоо бол манад нэг төрийн өмчийн 400 гаруй хуулийн этгээд төрийн өмчийн оролцоотой компани байгаа гэж байгаа. Би судалгаа авч үзсэн өнгөрсөн жилдээс хойш ярьж байгаа. 14 эмийн сан байгаа мэт л. 8 мод огтлолтод зардаг аж ахуй байгаа мэт л. Энэ төр оролцдог харилцаа мөн үү? Бизнес мөн үү? Жишээлбэл хурмын ордон байгаа. Хурим найр зохион байгуулах нь төрийн үүрэг үү? Оролцох. Жишээлбэл энэ суур харилцаагаа шийдэж энэ даатгалын харилцаанд ч оролцох хэрэгтэй юм шүү гэсэн. Зарчмаа ихтэй тогтох хэрэгтэй баха гэж бодож. А бний арж агаар бол нэгэнт төрийн өмч биш учраас даатгуулагчдын өмч учраас төр зохицуулагч байдлаар оролцох ёстой болохоос ш. Оролцогч байдлаар оролцох огт харилцаа биш ээ гэж үзэж.